Уг нь бол ардчилсан намын бүлэг хуралдаж өөрийнхөө байр суурийг нэгтгэнэ гэсэн ийм хүлээлттэй байгаа. Тийм учраас бол элдэв юм ярихгүйгээр бид нар та бүхнийг тойроод яваад байгаа, тийм ээ. Нэгэнт одоо коридорт баригдаад зогсож байгаа учраас би асуултанд хариулнаа. Монгол улсын өнөөгийн нөхцөл байдлыг бүгдээрээ мэдж байгаа. Монголчуудын амьдрал ямар байгаа билээ? Багш нар маань өнөөдөр цалин хүрэхгүй байна гэж жагсаж байдаг. Ахмадууд бараг 3 сар ордны гадаа гороолж байдаг. Тэтгэвэр хүрдэггүй. Эмч нар цалингаа авч чадахгүй байдалд хүрсэн. Яг өнөөдрийн нөхцөл байдал бол та бүхэн эмнэлгүүдээр яваад асуух юм бол эмч нарын цалин хойшлуулж байгаа. Эмнэлэг болгон өртэй болсон. Өрөө тулж чадахаа больсон. Эм нийлүүлдэг компаниуд өнөөдөр дампуурлал руугаа явж байгаа. Тэгэхээр юу энийгээр би юу хэлэх гээд байна вэ гэхээр гайхуулж байгаа хэрэг биш. Бидний нөхцөл байдал бол асар хүнд байгаа. Нэгдүгээрт энэ хүндрэлийг давж гарах нь бол хамгийн чухал ажил байна гэж би хувьдаа бол харж байгаа. Нэг. Хоёрдугаарт энэ хүндрэлийг шийдэхийн тулд бид нар 4 жилийн хугацаанд Монгол улсаа хөгжүүлдэг засгийн газрынхаа төлөвлөгөөг баталсан. Асар өндөр төлөвлөлтийг хийсэн байна. Ер нь бол хэр баргийн хүн хийж амжихгүй, хэр баргийн одоо улс төрийн хүчин ард нь гарч чадахгүй ийм засгийн газрын хөтөлбөрөө их хурл баталсан. Яагаад гэвэл бид 24 оны сонгуульд орохдоо тийм хэмжээний амлалтыг ард түмэндээ өгсөн. Монгол Ардын нам ч тийм амлалт өгсөн, Ардчилсан нам ч тийм амлалт өгсөн, бусад улс төрийн хүчнүүд амлалцсан. Энэ амлалтыг бид нар энэ 4 жилийн хугацаанд биелүүлэх учиртай. Энийг биелүүлэхийн тулд итгэл хүлээсэн хүмүүс энэ их хурл засгийн газрыг удирдмаар байгаа юм. Ард түмний итгэлийг авахын зэрэгцээгээр яг энэ парламентынхаа итгэлийг дааж чадах хүмүүс энэ ажлыг хийх ёстой. Харамсалтай нь 4 сарын өмнө 90 гаруй хувийн саналаар томилогдсон ерөнхий сайд өнөөдөр үндсэн Монгол Ардын намынхаа гишүүдийн 50% дэмжлэгийг авч чадахгүй болсон. Жилийн өмнө томилогдсон 100% саналаар томилогдсон их хурлын дарга өнөөдөр Монгол Ардын намын гишүүдийнхаа 50% саналаар унахдаа тулцсан байна. Би зүгээр өнөөдөр хэлэлцээд энэ асуудлыг шийдэж чадаагүйд бол харамсаж байна. Энэ хоёр хүн өнөөдөр өргөдлөө өгөөд нэгдэх өдөр шинэ хүмүүсээ томилж явах ёстой. Харамсалтай нь яагаад ч юм төрийн байгууллагын байнгын хорооны дарга завсарлага аваад, завсарлага биш ээ, өөрийнхөө эрхийг хэрэгжүүлээд өнөөдрийн асуудлыг хойшлуулчихлаа. Бид бол нэгдэх өдөр болох юм байна. А би өөрөө одоо бол хувийнхаа өөрийн байр суурийг хэлж байгаа шүү. Энэ хоёр дарга бидний байтугай, бидний гэдэг нь сөрөг хүчин. 42 гишүүнтэй Ардчилсан намын байтугай үндсэн гаргаж ирсэн томилсон Монгол Ардын намынхаа гишүүдийн 50% дэмжлэгийг авч чадахаа больчихсон. Тийм учраас энэ хоёр хүн маш хурдан өргөдлөө өгөөд ядаж өөрийнхөө сонгогдсон намынхаа дэмжлэгийг авч чадах хүн энэ албан тушаалууд дээр томилогдоосоо ингэж ээж Монголын асуудлыг шийдэхийн төлөө бид нар явах юм байна л гэсэн ийм л байр суурьтай байгаа. А энэ дээр энэ бол миний хувийн байр суурь шүү. Манай бүлэг бол засгийн газрыг огцруулах бичгийг барьсан хүн байж ич байнгын хороог даргалах эрхтэй юу? Сая байнгын хорооны нюанс харахад нэлээд нэг талд тэтийцсэн юм уу, эмоцтой ингэж үндсэн ажлаа бага хийгээд байгаа юм шиг харагдаад байна л даа. Ер нь хийх зөрчилтэй юм шүү. Тийм шүү дээ. Ер нь бол юм өргөн барьсан хүмүүс бол аливаа хурлыг удирдах нь бол буруу. За баярлалаа. Би байр сууриа хэллээ шүү. Тэгээ хайрцагтаа оруулахгүй байгаа юм уу? Гөө. Цогтгэрэл дарга надад жишээлбэл байнгын хорооны хуралд юм уу аль нэг газар битгий очоорой гэж хэзээ ч хэлээгүй. Тийм учраас ийм нотлогдоогүй мэдээллээр бид нар зэвсэглэж ерөөсөө болохгүй. А нэг зүйл байна. Ардчилсан намын бүлэг хуралдаж шийдвэр гаргаагүй байна. Тийм учраас би өнөөдөр Ардчилсан намыг төлөөлж байр суурь илэрхийлэх боломж бол надад алга. Би хувь хүнийхээ хувьд л хэлж. Төрийн байгуулалтын байнгын хорооны хурал хойшлсонтой холбоотойгоор бүлэг хойшлох уу? Бүлгийн хурал. Өнөөдөр хурал байхгүй шүү дээ. Нэгүгээр хэлбэл ийм эргэлзээтэй байдлаар дахиад хагас бүтэн сайныг давж ард түмнээ талцуулж олон түмний одоо сэтгэл түгшиж гэн гэж байгаа хүмүүс их олон байна шүү дээ. Юу болох нь вэ? Харамсалтай нь одоо дулаан маань юу болж байна? Дулаан хангалт байна уу? Цахилгаан таслах асуудал юу болох вэ? Өвс тоосоо бэлдэж чадсан уу? Өвөлжилтийн бэлтгэл яасан бэ? Одоо хөдөө орон нутагт 10 литрээс илүү бензин өгөхгүй байна гэж байна. Хөдөөнөөс ярьж байгаа хүн болгонд тэгж штэ. Суман дээр очихоор 10 литрээс илүү ахуйн хэрэглээний бензин өгөхгүй байна. Улаанбаатар хотод бол бензиний оочир үүссэн. Оросын холбооны улс бол өөрийнхөө үйлдвэрлэж байсан бензинийхээ 30 хэдэн хувийг үйлдвэрлэж чадахаа больчихсон. Гадаадаас импортлж эхэлж байна. Яг энэ цаг үед өнөөдөр бид нар энэ амралтын өдрөө ашиглаад асуудлаа шийдэх л учиртай юм л да. Харамсалтай нь тэгсэнгүй. ОПЕК гэрээ мэднэ мэдэхгүй хараагүй үзээгүй гээд янз янзаар ярьж байна л та. Өмнөх ерөнхий сайд, одоогийн ерөнхий сайд гээд янз янзаар шал өөр өөр байр суурь илэрхийлээд байна. Та бас төрийн өндөр албан тушаал хашиж байсан хүний хувьд үнэхээр одоо яг энэ төрийн гурван өндөрлөг гэж ярьдаг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гурван гишүүн ОПЕК гэрээг мэдэлгүй өнгөрөх боломж бололцоо байдаг юм уу? А ер нь бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд ОПТЭК гэрээг үзээгүй хараагүй гэдэг бол худлаа. Байх гэж би бодож байна. А би бол үзээгүй шүү. ОПТЭК гэрээг ер нь зөвлөмжөөр одоо байгуулах боломжтой юм уу? Ийм зүйл бас Яг вэ засгийн газар тухайн үедээ бол яг вэ тухайн үед бол засгийн газар өөрөө бүтээн байгуулалт хийе гээд. Энэ чинь одоо бид нар ардчилсан нам бол бүсгүй гудамжинд байсан үе шүү дээ. Их хурал суудал бараг байхгүй шахав. Тэгээ тэр үед бол яасан байна вэ гэхлээр засгийн газар тодорхой бүтээн байгуулалт хийхдээ нүүрсээр бартер хийе. Тэ? Нүүрсээр бартер хийе л гэсэн юм байлээ шүү дээ. Бартер хийе, бартер хийгээд бид нар дэд бүтцээ барьж байгуулъя гэдэг асуудлыг аюулгүй зөвлөлд танилцуулсан байх гэж би бодож байна. Би одоо яг одоо худлаа хэлж чадахгүй. Аюулгүй зөвлөлийн тэр зөвлөмж гээд байгаа зүйлийг би бол хараагүй. Нууцаас гаргасныг нь та дэмжиж байгаа юу? Үгүй, гаргах хэрэгтэй шүү дээ. Энэ нууц юм байхгүй. А зүгээр нэг юм байгаа. Нэг юм байгаа нь ийм гэрээ хийж болдгийм байна гэдгийг дэлхий дахинд бид нар зарлачихлаа. Тэгэхээр бол одоо дахиад Монгол улсын засгийн газартай гэрээ хэлцээр хийсэн хүмүүс хэрвээ гадны компани байгаа бол энэ улсууд эмээж эхэлнэ. Нэгүгээр хэлбэл хөрөнгө оруулагч бол аль ч улсад очиж хөрөнгө оруулдаг. А Монголд ийм нөхцөлтэй байж манай улсад яагаад өөр нөхцөл өгж байгаа юм бэ гэдэг зүйл яригддаг, тийм ээ. Тэгэхдээ ил болох хэвээр. Одоо нэгэнт энэ хулгай хийсэн байна гэдэг асуудал тавигдсан учраас ил байя. Цаашдаа ч гэсэн одоо энэ нууцаар ямар нэгэн гэрээ хийхгүй байя. А зүгээр нэг зүйл байгаа нь жишээлбэл Оросын холбооны улстай бид нар ямар нэгэн эдийн засаг худалдааны гэрээ хийлээ гэхэд цаад улс нууц байхыг шаардах байх. Бүгд найрамдах Хятад ард улстай бид нар ямар нэгэн эдийн засаг худалдааны гэрээ, хөрөнгө оруулалтын гэрээ засгийн газрын түвшинд хийлээ гэхэд цаад улс нь нууц хадгалахыг шаардна. Яагаад гэвэл Хятад улс дэлхийн 200 улстай гэрээ хийж байгаа учраас хэнтэй нь ямар нөхцөлөөр хийсэн бэ гэдгийг нөгөө хүндээ хэлэхийг хүсдэггүй юм байлээ. Бидэнд бол тийм шаардлага тавьж ирсэн. Бид бол танайтай адилхан нүүрс худалдаж авах тухай магадгүй Оростой ярина. Энэ идэвхтэй ярьдаг юм аа. Вьетнам одоо юу гэдгийг өөр Индонез гээд бусад улстай бид энэ түүхий эд худалдаж авах гэрээг засгийн түвшинд ярьдаг аа. Гэхдээ тэдэнтэй ямар гэрээ хийснийгээ бид нар бусдад дэлгэдэггүй юм аа. Яг гэвэл улс болгонд байгаа дэд бүтэц нь өөр, чанар нь өөр, нөхцөл улс төрийн харилцаа өөр, ийм олон нөхцөл байдал учраас та бүхэн бол энийг дэлгэхгүй хийвэл яад юм бэ гэдэг зүйл хэлсэн. Бид бол их хурлаар батлуулах учраас энийг нууцаар хийх боломжгүй юм аа гэдэг зүйлийг тухайн үед ярьж байсан.